Та бүхэн сайн байцгаана уу? Өнөөдрийн хичээлээр бид нар Traxler-ийн Counter Attack 3-ыг үзнэ. E4, E5, манайх нүүн, F3, F6, тэгэхэд айл C4. Одоо ерөнхийдөө бид нар Traxler гэж манайх морь F6 гэхэд айл маань ингэж орохыг Traxler гэж ойлгож байгаа. Одоо энэ манайх ийшээ тэмээ тавина. Үнэхээр энэ маань яг Traxler-ийн үндсэн байршил. Тэгэхэд айл маань мориороо F7 гэдвэл манайх эндээс мэдээж тэмээ F2-ыг идэж шаг, тэгэд 80 маань F1. За, өмнө нь хичээл дээр болохоор идсэн. Идэхэд манайх шалаад энэ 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 нөлөө орохыг заасан. За, хэрвээ идэхгүй F1 рүү орвол манай біз E7. За, тэгэхэд морио тэргийг идэнэ. За, хэрвээ манай тэргийг идэхгүй ноёнороо F2-ыг идвэл манайх тэрэг F8. За, ингээ морилоо тотолж байна. Тэгэхэд айл маань яг айлын хувилбарын гол нүүдэл бол D3, харин C3 маань өөр хувилбар бас манай энэ хувилбарын хувилбар гэсэн үг. За, D3, D3, хэрв C3 гэсэн бол бид нар шаг одоо энэний идэхэд бэлэн олж байна. За, тийм учраас айл маань D3. Тэгтэн манай D5 одоо тэмээ хөөж ин дараа нь морийг идэн гэж байна. Тэгэхэд айл маань E-с иддэг нь D5. За, тэмээ бас идэж болно л доо. Тэгхийн бол манайх мориор идээд айл хүүгээр идэх юм. Манайх биз шаг одоо холдохтон манайх мадлах учир айл маань одоо эндээс бизээ F3. Тэгт манайх бизээ идээд бам. Одоо ингээд даашаа. Тийм учраас айл маань эндээс E-с иддэг нь D5 хүүгээр идсэн. За, тэгэхэд морь G4 шаг. Тэгт ноён E1 біз F7 гэдлээ. Одоо энэ F2 руу мадлахыг бодож байна. Біз F3 хамгааллаа. Манай біз холдоод айлын биз рүү тотолж байна. Тэнгээс манай хамгаалж байна. За, тэгэхэд биз холдууллаа. Морь D3. Одоо ингэхэд бол бид энд ац шална. Тэгээс ийшээ тэргээ тавина. За, тэгэхэд айл маань одоо энийг хамгаалж байна. Агуу хамгаалтай. Тэгэхэд манайх эндээс тэгээ ийш нь тавина. Яг төлөвлөгөөний дагуу. Тэгтэн даа манайх айл айл ингэж тавилж байна. Даа нь манайх шална. Холдоход нь дахиад шал. Одоо ингээд манайх бизийн сул авч байгаа. За, тийм учраас айл маань эндээс ноёнороо иддгийн F2 биш, мориор иддгэн H8. За, тэгэхэд манайх D5 түлхгээр түлхэн. За, тэгэхэд эндээс хүүгээр идэнэ. Хүүгээр идэхгүй тэмээр идвэл манайх бизэн тутлаад бисэг авна. За, хэрв ноён эндээс F2 гэж нөөвөл манайх эндээс бол D-сэн C рүү морь гарч ирлээ. Манай тэмээ биз рүү тотлоо, тотлогоо. За, тэгэхэд биз маань хоолтлоо. Тэгтэн D4. За, ингэхэд айл маань тэрэг B1. Ингэдэгэн ац луулахгүй тулд хоолж чинь тэгээ тэгсэн ч манай хайдан одоо біз F1 одоо ийшээ тотолж байна. За, тэгтэн манай тэмээ 6 хамгааллаа. За, үүдэлгээ дахиад ийшээ хоёрын хүчээр тотолж байна. Тэнгээс тэмээ гаргахад бэлэн боллоо. Тэгтэн манай сэлгээд одоо энэний идэхэд бэлэн болсон. За, тэгэхэд морь F7. За, тэгтэн манайх морь G4 шаг одоо айл маань холдоно. Тэгтэн манайх дахиад цод одоо бүр холдоно. Манайх эндээс тэмээ F7 гэдээд даа энд шалахад бэлэн болж байна. Тэгэхэд айл маань манай морийг хөөлөө шаг. За ингээд дээшлэгтэн хацлаа. За тийм учраас айл маань хүүгээр итсэн. Тэгтэн манайх морь D4. За ерөнхийдөө одоо тэмээг идэж болно, айлд бас мой гаргаж болно, хүүдлэж болно. За гэхдээ эндээс бол гол хэлбэр маань ноёноо тэмээг идэх. За хэрвээ тэмээг идэхгүй морь эсвэл хүүгээ C3 гэж түлхвэл морь эхлээд гарахгүй хүү C3 гэж түлхлээ. Тэгэхээр бол манайх тэмээ G4. За одоо ийшээ таталж байна. Одоо бисмен ирээдүйд хөдлөх хөлөхгүй. Тийм учраас тэмээгээ хамгаалж болохгүй. Одоо манайх тэмээ тавьсан. Одоо айл маань тэмээ рүү очин тэнгээс тэмээ хамгаалчлаа. За тэгэхэд манайх морь D7 шалжаач хамгаалж байна. Тэгэхэд ноёноо F2 идэнэ. За F2 идэхгүй C гэн D4 миний морь идлээ. Тэгэд манайх біз F6. Одоо ингээд энийг хамгаалцсан. Тэгэхэд айл маань идлээ. Манайх ойтлоо. Тэгээд тэмээ би хоёрыг даацсан. Одоо ийшээ ч юм уу татаад нэгтэл айл маань айл нэг тийш орохт манайх мадлана. Тийм учраас ноёноо иддэг F2. Тэгэхдээ манайх H4 биш. Тэгээд G3 манай бис шаллаа, хоолтлоо. Манайх бис F5. За ингэдэг маань энд ац шална, бас энд ац шалахад бэлэн болж байгаа. Эндээс айл маань CS итгэн D4. Тэгэхэд манайх шаг. За ноён индекс хажуу тийш олно. Тэгт манайх идээд одоо айл маань мой гаагна. Тэгэхгүй бол энэ тэмээг алдах гээд байна. За тэгт манайх идэж шаллаа. Айлын ноён E1 манайх G1 шаг айл тэмээ хамгааллаа. G3 мат. За ирээд тийм учраас айл маань морой C3 гэвэл явах вэ гэж хэлсэн. Тэгтэн манайх тэмээ G4 бисүү тотлоо. Тэмээ хамгааллаа. Манайх идлээ. Айл морой идлээ. За даруулсан. Ирээд даруулах бол нэг сайн биш. За тэгэхээр одоо манайх бисээ ийшин тавилаа. Тэгдэг маань манай тэмээг идэх бол манайх нээж шалаад хоол татан магадлаа. За тийм учраас айл маань тэмээг хөөж гин. Дараанаас гахын тулд тэгт манайх дахиад олдлоо. Дахиад хөөлөө. За тэгэхэд идлээ. Дахиад идлээ. За ингээд манайх идээд тэд айлыг татсан. Тэгээ одоо энэний жоохон нээж шалгатал айл маань магадлуулахад бэлэн. Тийм учраас D3. D3 гэсэн ч манайх E3 гэж шалаад ноён G2 руу ороод мат. За ерөөдөө хүү C3 морь C3 хоёулаа юм уу? Тийм учраас ноён F2-ыг идлээ. Тэгтэн манайх шаг. За одоо эндээс айл нэлээд олон хувилбар бий. Гэхдээ E1 рүү орж байна. Тэгэд манайх энд бизээ тавилаа. Тэгээд тавтлаа. Манайх шаллаа. За түтлгсэн. Тэгэд манайх идээд ийшээ тавталж байна. Тэгтэн D3. За D3 гэхгүй эндээс морь F3 гэвэл за E4. Ингээд тэрэг рүү таталж байна. За тэрэг бол айл нэг тийш холдохно. Морь энд шалаад эсвэл энийг идээд бид нар мадлана. За тийм учраас айл маань эндээс D3. D3 гэхэд морь энийг шаг. За бисээ тэгтэн бисээ идээд манайх нэг бисний дав. За хэрв бүр ихэн дээр айл маань тэмээрээ иддэг F7. Ингэж шалжчихсан манайх ноён E7. За эндээс айлын тэмээ ийшээ болон ийшээ татдаг. Тэгтээ эндээс зөв хувилбар маань D5. За D5 гэхгүй бас байж болно. Айл чинь сэлгэн. Сэлэхийн бол чи H6. Майлуун тавлаад бас тэмээ тавлж байна. За, хэрв эндээс тэмээ B3 гэж нөлгөл одоо ийш хацлах чинь шүү дээ. Айл маань тэгт бид нэ D6. За, D6 гэхэд эндээс айл маань одоо морь F7 мэдээж л одоо айл нэг бодын ит гэж шун харж байна. Тэгт манай biz F8. За, тэгэхэд эндээс айл олон янзын хэлбэр бий. Гэхдээ эндээс сэлгэнэ. За, сэлэхгүй морь H8 гэж нөлгөл манай тэмээ шалаад тэгэхдээ айл маань хоёр хэлбэртэй идвэл манай шалаа одоо ингэж бисэн товтлж байна. Хэрэг идвэл шаг хоолтлоо, шаг идлээ, шаг хоолтлоо, мат. За, тийм учраас одоо айл маань эндээс сэлгсэн. Сэлгэхэд бид на тэмээ гарч бисээр товтлж байна. Бис хоолтлоо. За, одоо манай тэмээ товтлоод тэмээ идчихэд байгаа нь морин идэх гэж чинь. Тэгэхэд манай тэргийг идлээ. За, ингээд манай бисэнэ. За, ингээд айл маань 80 ааш нэг. Тэр үцээ гоо гэвэл манай ац. Тэгэхэд айл дэш. Тэгэхэд манай хайдад одоо ийш нь 50 хат. Эсвэл энэ шалхад л манай хайлна. За, тийм учраас айл маань 80 ааш нэг гэж нь атснаас болоод тэгэхэд манай дахин дараад идэхт нь энд бисээ 50 даан морь идэд ийшээ тутлах гэж чинь. Тэгэхэд идлээ. Морь идэд одоо ийш нь 50 чинь. За, ингээ манай хайлна. Тийм учраас айл маань эндээс тэмээ 5. За, татчин. Тэгэхэд манай дэсога айл маань түлхлээ. Манай бисэнэ айл сэлгэлээ. Манай бисэр хавтлаа. Айлын бис хавтлаа. Дийшээ тавталж гин. Тэгэхэд манай хүү ааш суугаа. Тэгэхэд айл маань эндээс бисээ B7 гэдвэл эндээс манайх морь тэмэглээ, айл идлээ, манайх морь идлээ, айл манай морь идлээ, манайх бисээ ааш 5 одоо ийшээ тулж гин. Тэгэхэд айл маань бисээ 7 шаллаа, манайх 80 F 6 тэгэхэд айл хүүдэллээ. Тэгэхэд манайх тэмэглээ. За, тэгээ эндээс л юу ингээ манай яална одоо ингээ энийг идээд айл тэгтэн шалаад тал татан шалгамад. За, тийм учраас айл маань морь ээж байгаа. За, тэгт манай бизээ тотолж байна. За, ингээд бисээ хоёр манай бизээ шаллаа, ий шалны ий тотолж байна. Тэгэхэд ааш нэг 80. За, тэгвэл ингээд манай даацсан учраас одоо ааш нэг гэж болж байгаа шээ. Тэгэд манай энэ нэг идэл болоо. За, хэр дээд тэгвэл манай нэг идээд айл манай хайдээд манай хотлоод айл төөдлөж хамгаалаа. Тэгэд манай идээд за ингээ нэг морь идэл болоо. Тэгэд айл тавталж гин. Манай хайш тавтлаа. Айл манай тэмээр тавтлаа. Манай хамгаалаа. За, айл маань идлээ. Тэгэд манай зэрэгэ гаргалаа. За, одоо бис а энэ маань ерөнхийдөө муу. За, эндээс морь аашгүй шаг. Тэгт 80 хажуу тийш орлоо. Одоо ингээ бисээ тавиад шалхад бэлэн болж байна. Май хамгаалцсан ч. За, тэгэхэд идэн манай хатна. За, тэгээ эндээс бол манай хялна. За, энэ бол сүүлчийн бүлгээс Traxler Counter Attack 3. За, тэгээд дараагийн хичээлд бол бид нар шинэ өөр хичээл үзнэ. За, миний хичээлийг үзсэнд баярлалаа. Баяртай.